Зээлийн батлан даалтын сангийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт орж байгаа юм байна. За тэгээд энэ ипотекийн зээл 60 хүртэл хувьд нь зээлийн батлан даалтын сан одоо баталгаа гаргах юм байна. Энэ одоо өмнөх юунууд нь одоо ямар асуудалтай болоод энэ ямар үр дүн ирнэ, засгийн газар сангийн ам хүлээгээд энэ зээлийн батлан даалтын сан дээр энэ ипотекийн энэ юу өгчвөө гэж нэмж ийна гэж. Энэд яг юу хүлээж ийна гэдгийг дараа өгөөч. Зөв зээлийн батлан даалтын сан энэ 10 их найдын хөтөлбөр дээр яаж ажилласан бэ гэдэг талаар би нэг хэдэн тоо хийлье. Эдийн засгийн байнгын даргын хувьд их хүлээлт бол байсан. Тэгэд энэ нийт гарсан 1.9 их найд төргийн 2% нь л баталгаа гаргасан байна. 2% нь баталгаа гаргасан. 24,000 аж ахуй нэгжийн 1% нь буюу 200 одоо аж ахуй нэгжэд л үйлчилсэн байна. Тэгэ энэ зээлийн батлан даалтын сангийг одоо ингээд засгаас одоо ингээд дэмжиж энэ ямар яг ямар үр дүн хүлээгээд энд хувьд өөрчлөлт оруулж байгаа юм бэ гэдэг талаар тодорхой хариулт өгөөч гэж сангийн сайдаас хүсье. За ипотекийн 60% гэж байгаа энэ баталгаа гаргах нь бол ер нь хоёр зорилготой юм аа. Нэгдүгüүрт бид зээлийн батлан даалтын сангийн хүчин чадлыг нэмэгдүүлсэн байгаа. Дөрмийн сангийн бүр 50 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн. Өөрөөр хэлбэл 1.2 их 80 төгрөгийн баталгаа гаргах юм хүчин чадалтай болсон. 10 салтаа нэг таны сайн хэлж байгаа тоо бол яг үнэн. Энэ жил явсан 10 их 80 төлбөрийн үрээнд олгогдсон байгаа зээлийн энэ 2 их 80-ийн зээлийн 1.2 их 80 хүртэл нь одоо баталгаа гарах боломж байсан хэдиж тэр хэмжээнд хүрч ажиллаж чадаагүй. Өөрөөр хэл хүртээмж муу байна гэсэн үг. Ийм учраас 2 дугаар зорилго нь хүртээмжийн тэлэх зорилгоор өмнө нь бол зөвхөн жижиг дунд үйлдвэрлэгч нарт байсан бол одоо ингэж иргэдэд нэмэгдээд за дээрэс нь ипотекийн зээлд хамрагдж байгаа иргэдэд урьдчилан төлбөрийнхөө 30%-ийнхаа 60% хүртэлт нь одоо банкны өмнө зээлийн батлан даалтын сангаас баталгаа гаргаулах ийм боломжийг нэмж ээна гэсэн үг. За тэр зээлийн батлан даалтын сангийнхаа тэр ипотекийн асуудлыг хянахгүй бол янз янзын юм дагалдаад улам хүн суртталтай болно шүү. Би одоо бүр сануулж хэлье. Янз янзын асуудал гэдэг нь би одоо муу муухай үг хэлмээргүй байна. Зөндөө асуудлууд үүсэн шүү. Явж байгаа харилцаагаа өөрөө унахчих үедээ. Та өөрөө энийг маш сайн мэдж байгаа.